За яг ер нь бол за ямар ард түмэн байна, тийм төр засаг байдаг л гэж байгаа. За энэ ч яг энэ улсын их хуралтай холбоотой л да. Шүүх засаглал бол тусдаа гурван засаглал бий. За шүүх засаглал байна. Хараат бус хуулийнхаа дагуу байж чадж байгаа юу? Би энийг шүүхийн ерөнхий зөвлөлөөс л асуумаар байна л да. Шүүхийн ерөнхий зөвлөл хуульд заасны дагуу хараат бус байхыг хариуцдаг шүүгч нарынхаа. Энэ талаар та бүхэн ямар ажил төрөл хийж байгаа вэ? Хэр зэрэг үр дүнтэй байгаа вэ? Ялангуяа сүүлийн үед шүүгч нарыг бас хараат байна ч гэдэг юм уу? Эсвэл хараат болгохын тулд одоо янз бүрийн байдлаар нэр ус нь дурдагдсан, дурдж байгаа гүйцэтгэх засаглалаас нэг тиймэрхүү хандлагууд гардаг аа. Шүүгч нар л болохгүй байгаа юм шиг. За болохгүй юм ч байгаа байх. А яаж нөлөөлөөд байна вэ? За гүйцэтгэх засаглалын одоо мэдэлд бол авилгатай тэмцэх газар байгаа. Авилгатай тэмцэх газар бол шүүгч нарын тавилахгүй ч гэсэн мэдээллийн нийт бол шалгадаг ийм байгууллага байх гэж ойлгоод байна. За нөгөө талаар бол за сахилгын хороо гэж бий. За сахилгын хороо ч 2019 оны үндсэн хуулийн өөрчлөлтөөр өөрчлөлт ороод 21 оноос эхлээд байгуулагдаад ингээ ажиллаж байгаа байх аа. За тэнд бол 9 хүн байгаа. 5 нь бол албан тушаалтнуудаас буюу улсын их хурлаас томилогдоод очиж байгаа. Дөрөв нь бол шүүгч байгаа. А шүүхийн ерөнхий зөвлөл бол 5 5-аараа байгаа байх. Хоёр талаас гэж ойлгож байна. За сахилгын тэр хууль маань хэрэгжээд эхэлснээс сахилгын хороо бол одоо үндсэн хуульд заасан ийм байгууллага. Гэхдээ энэ байгууллага маань ажиллаад одоо 5 жил болж байна. Энэ хооронд үнэлэлт хүнэлт хийсэн юм байгаа юу? Хэр ажиллаж байна вэ? Тэр зүгээр дамжуулаад хараат бус байдалд нөлөөлөх ийм асуудлууд байна уу? Ямар байгаа вэ? За тэгээд энэ хугацаанд сүүлийн 5 жилд одоо огцрох ийм одоо юу авсан шүүгч байгаа юу? Огцорсон. Хэдэн шүүгч байгаа вэ? Шүүхийн сахилгын хороогоор одоо хичнээн шүүгчийн асуудал шийдэгдсэн бэ гэсэн ийм асуулт байна. За энэ хоёр нэр дэвшигч маань бас их боломжийн нэр дэвшигч орж ирсэн байна гэж ойлгож байна. За нэлээд олон жил тийм шүүхэд ажилласан ийм улсууд байна. За нэг нь дээд шүүхэд очих гэж байгаа юм байна. Нөгөөх нь одоо давж заалах шатанд очих нь ээ. Та бүхэн ч одоо хөдөө орон нутагт ажиллаж байсан үү? Хоёулаа дээд үү? Аа за. Нэг нь иргэний одоо эрүүгийн байх. Аа тэгээ та бүхэн маань За эхлээд шүүхийн ерөнхий зөвлөлийн дарга Мөнгөнцэцэг тэр шүүгч нарт хичнээн шүүгч сахилгын арга хэмжээ авсан бэ гэдэг асуудал бол шүүхийн сахилгын хорооны бүрэн эрхийн асуудал. Тий. Тий. Энэ нөгөө арга хэмжээ авдаг хүмүүс биш, шүүгчийг хуульчдаас шилж сонгож шалгаруулах асуудлыг харьцаж байгаа. За Мөнгөнцэцэг дарга хариулъя. Эхлээд дөрөв номерын микро. За Ганбат гишүүний асуултанд хариулъя. За шүүхийн ерөнхий зөвлөл хараат бус байдлыг хангах талтай холбоотой ямар ажил хийж гүйцэтгэж байна. За гүйцэтгэх засаглалаас хэрхэн нөлөөлж байгаа тухай за мөн сахилгын хороогоор шийдвэрлэсэн хэргийн талаар асуулаа гэж ойлголоо. За үндсэн хуульд заасны дагуу шүүхийн ерөнхий зөвлөл нь шүүгчийн хараат бус шүүхийн бие даасан байдлыг хангах зорилгоор шүүхийн ерөнхий зөвлөл ажиллана гэж заасан байгаа. За тэгээ шүүхийн бие даасан байдал, за шүүгчийн хараат бус байдлыг хангахын тулд мэдээж гадаад дотоод хүчин зүйл нөлөөтэй. За албаны одоо мөн түүчлэн за шүүгчийн хараат бус байдлыг хангахын тулд за шүүхийн бие даасан байдал бол гарцаагүй чухал үүрэг гүйцэтгэж байгаа. Тэгэхээр шүүхийн бие даасан байдал хангагдсанаар бас шүүгчийн хараат бус байдал хангагдана гэж бол ойлгогдож байгаа. За тэгээд энэ чиглэлээр шүүхийн бие даасан байдлыг хангах талаар бол за шүүхийн ерөнхий зөвлөлөөс хийж хэрэгжүүлсэн ажил бол за хийж ажлын талаар бол товчхондоо дүгнээд хэлэхэд бол за шүүхийн ерөнхий зөвлөл нь бол 21 оны шүүхийн тухай хууль батлагдсанаар шинээр бүрэлдсэн 10 бүрэлдэхүүн маань бол одоо дөрөв дэх жилдээ буюу энэ жил бол. Бүрэн эрхийн хугацаа дуусж байгаа. За, энэ хугацаанд бол шүүхийн бие даасан байдлыг хангах чиглэлээр бол за бодлого төлөвлөлтийн шинэчлэлийн талаар бол за та бүхэн мэдж байгаа. За, 2024 оны 6 сард за бид хэд шүүх эрх мэдлийн хөгжлийн бодлогоо бол батлуулж чадсан. За, мөн үүнтэй уялдуулаад мөн түнчлэн за шүүхийн тухай хуульд нэмэлт өөрчлөлтүүдийг бол оруулж чадсан байгаад байгаа. За, тэгээд энэ нэмэлт өөрчлөлт орсноор бид хэд шүүхийн бие даасан байдлыг хангахтай холбоотой за бүтэц, шүүхийн бүтэц, захиргааны бүтэц болон орон тоог бол өөрсдөө тогтоох тэр эрхийг бол олж авсан. А мөн түүнчлэн цалин нэмэгдлийг бол төсвийн хүрээнд хүрээний мэд төсвийн хүрээндээ бол тохируулан за шинэчлэн тогтоохоор бол заасан байгаад байгаа. За, үүний хүрээнд бол бид тэд за шүүгчийн цалингаа бол бас нэмж чадсан гэдгийг бол бас зориуд хэлмээр байна. За, хоёрдугаарт хамгийн гол бид тэдний хийгдэж байгаа асуудал бол шүүхийн цахимжуулалт байгаа. За, энэ цахимжуулалтыг бол төр засгаас ч гэсэн бол дэмжсэн. За, үүнтэй холбогдуулаад бид нар цахим шүүх 2 0 гэсэн цахим системийн энэ програмыг бол нэвтрүүлэхээр бол ажиллаж байна. За, энэ систем маань одоо эхний ээлжинд бол хялбар ажиллагааны шүүхээс за 2006 26 оны 6 сарын 30-ны өдрөөр бол нэвтрүүлэхээр бол ингээд бид бэлтгэл ажлаа хийгээд хангаад бол явж байна. За, шүүгчийн хараат бус байдалтай холбоотой гүйцэтгэх засаглалаас ялангуяа нөлөөлсөн талаар бас асуулаа. За, тэгэхээр шүүгчийн хараат бус байдлыг хангах хууль ёсны ашиг сонирхлыг хамгаалах чиг үүргийн хүрээнд за нийт 4 жилийн хугацаанд бол за нэгдүгээрт шүүгч нар маань энэ хугацаанд бол шүүхийн тухай хуульд заасан 45 дугаар зүйл заасны дагуу бол нөлөөллийн мэдүүллэгийг бол өөрсдөө мэдүүлэх ийм үүрэгтэй байгаад байгаа. За, энэ талаар энэ хугацаанд одоо 22 оны 1 сарын 1-ээс хойш бол энэ хугацаанд 45 нөлөөллийн мэдүүлгийг бол давхарцсан тоогоор бол 54 шүүгчээс бол хөтлөн ирүүлсэн байдаг. За, үүнээс за 22 онд 15, 23 онд 18, за 24 онд 8, за одоо 25 оны 6 сарын байдлаар бол дөрвөн нөлөөллийн мэдүүлгийг бол ирүүлсэн. За, энэ хэргийн ирсэн эдгээр нөлөөллийн мэдүүлгийг за бид тэд эрх бүхий байгууллагад шалгуулахаар за явуулсан байгаад байгаа. За, гэмт хэргүй шинжгүй гэсэн үндслээр бол бүртгэх. За, энийхээс нөлөөллийн мэдүүлгийг бол хэрхэн хянан шийдвэрлэсэн талаар бол за тоо мэдээллүүдийг бас та бүхэнд сонирхуулвал за гэмт хэргийн шинжгүй гэсэн үндслээр гэмт хэрэг бүртгэлтийн хэрэгнийхээс бол татгалзсан нь бол нийт 14. За, нэр дэвшигчээс асуусан тийм ээ. Ажлын туршлага хөдөө орон нутагт ажиллаж байсан байдлыг Ганбат гишүүн асуусан. За, 5 номерын микрофон Оч шүүгч. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэж байна. Улсын дээд шүүхийн шүүгчид нэр дэвшигч Цогийн Оч. За, миний хувьд 2006 онд Баянгол дүүргийн шүүхэд шүүгчээр томилогдсон. 2008-аас 12 онд Дархуй уул аймаг дахь Цомдундын шүүхэд ерөнхий шүүгчээр, 2012-оос 13 онд Хэнтий аймгийн шүүхийн ерөнхий шүүгчээр ажиллаж байсан. 13 оноос өнөөдрийг хүртэл нийслэлийн эрүүг эргийн давзаалтчдын шүүхэд шүүгчээр ажиллаж байна. За, орон нутагт бол ажиллаж байсан туршлага байгаа. За, 6 номерын микрофон Золзоё шүүгч. За, та бүхний энэ өдрийн амар амгаланг айлтгая. За, улсын дээд шүүхэд нэр дэвшигч Инюшийн Золзоё байна. За, миний би 2004 онд шүүгчээр томилогдсоноос хойш за анхан шатанд буюу нийслэлийн дүүргийн дүүрэгт бол ажиллаж исэн. За, мөн давзаалах шатанд бол нийслэлийн шүүхэд бол ажиллаж байгаа. За, ийм учраас бол ажлын туршлага бол дандаа хотын буюу Улаанбаатар хотын хэмжээнд байгаа. За, харин миний хувьд 2012 оноос бол иргэний шүүгч багшаар бол ажиллаж, за мөн 2014 оноос бол Монголын хуульчдын холбооны сургалтын хороонд бол багшаар ажилладаг. За, энэ туршлагынхаа хүрээнд бол хөдөө орон нутагт бол явж сургалт зохион байгуулж байсан. За, орон нутгийн хувьд болохоор Говь Алтай Баянхонгор аймагт бол очиж сургалт явуулаагүй. Бусад аймагуудад бол сургалт явуулж исэн. За, ийм учраас бол хөдөө орон нутгийн бол шүүгч, шүүхийн ажилтнуудынхаа бол ажил амьдралтай бол тодорхой хэмжээнд бол.